Тэтгэврийн хөвгчүүл улсынхаа хамгийн том суглааны алдаа хэрхэн олж, мөнгө олж байгааг үзүүлсэн бодит түүхээ сэдвсэн нэгэн киног өнөөдөр ярих болно. Мичиган мужид амьдардаг Джерри Селби гэх ахмад насны эрэгтэй өглөө бүр ажилдаа энэ л түүний сүүлийн ажлын өдөр байхгүй. Тэтгэврт нь гаргачихгүй гэсэн бодолтойг ажилдаа явдаг талаар үзүүлснээр кино эхлэх юм. Гэвч нэгэн өглөө тэр удирдлагуудынхаа өмнө элтгэл тавих ба хэдийн нас нь явсан ч өөрийн хариуцсан хилцээ эрс хүчтэйгээр удирдах чадна гэдгээ хэлсэн ч дарга нь өөнд нь инээж түүний ажилласан олон жилд нь талархаж буугаа илэрхийлээд тэтгэврт нь гаргах болсноо хэлэв. Тэтгэврт гарах нь түүнд тэмч тааламжтай байгаагүй ч тэр оройно уламжлал ёсоор хүүхдүүдэд цуглуулан оройн зог барьцаалаа. Аавыгаа багш гэсэн сэтгэл санаагаар дэмж гисэн хүүхдүүд нь түүнд зав бэлгэлсэн юм. Хэдий гинтэн бэлэг аваад баярсан ч дуртай ажлаа алдсандаа сэтгэл санаа нь тавгүй хэвээр л байлаа. Дараа нь бидэнд сарын дараах байдлыг үзүүлэх ба Джерри өөрийн танил Стив гихтэр ирж хадгаламжндах мөнгө нь хэр өссөнийг асуусан ч өнөөх нь шалтай нэмэгдээгүй гэв. Найз нь түүнийг хадгаламжндах мөнгөө хувьцаанд хөрөнгө оруулахыг санал болгох ба хадгаламжаас илүү өндөр ашиг олно гэсэн юм. Гэвч Джерри мөнгөө алдахаас айн энэ саналаас нь татгалзсан гарч явлаа. Дараагийн кадрт бэлгэнд авснаас хойш огт хэрэглэхгүй байсан завай нууранд тавихаар оролдох Джерри гарах бөгөөд тэр торчлоггүй байдлаасаа болж золтойл машинаа зөөвлчихсэнгүй. Эцсийн мөчөд тэр уснаас машинаа гаргаж амцсан ч завьныхаа сэнсийг эвдэж орхилоо. Завайраа зугаалхан ч бүтлгүүцсэнд Джерри ойр байх нэгэн кафед орж кофе уун тайвшихыг оролдох ба тэр үед нь ширээн дээр байх Винфол гэх суглааны сурчлагын цаас нүдэнд нь өртөв. Суглааны талаар мэдээллийг уншсан Джерри өөрийн математикийн чадварыг ашиглан суглаанд хожих магадлалыг тооцоолсон юм. Энэ тооцооллынхаа үр дүнд тэрээр суглаанд алдаа байгааг ойлгож, түүнийг ашиглан мөнгө хожиж болохыг тэр ойлгоно. Джерри өөрийн нээлтийг найз Стивд ирж хэлсэн. Стив түүнд итгээгүй бөгөөд суглааг зохион байгуулагчид ийм амархан маягаар мөнгө хожих боломжийг гаргана гэдэг нь байж боломгүй хэрэг гэв. Тэгсэн ч Джерри өөрийн таамаглаа шалгахаар шийдэж, хадгаламжнаас $2,000 гарган авч бүх мөнгөндөө суглаа авсан юм. Суглааны тохирлын өдөрч ирж, Джерри зургатныхаа өмнө суглаануудаа барин сэтгэл догтлон суух ба энэ үед нь эхнэр нь гэртээ ирэв. Нөхөр нь өрд өмнө хизээч үзэж байгаагүй суглааны нэвтрүүлэг үзэж байгааг харан гайхлаа. Джерри ч түүнд юу сэдснээ хэлхийг хүсээгүй тул санамсаргүй л ийм зүйл гарч таарлаа гэж тайлбарлан зургатаа онтрав. Харин эхнэр нь өөр өрөө рүү явсан хойгоор ахин асааж өөрийн суглаатайгаа тохируулж эхэлсэн юм. Гарч ирэх тоог тэмдэглэж аваад гадаа гарч кафед очин өөрийн суглаануудтай таарвалсан ч ямар ч хонжор хожоогүйг ойлголоо. Оройн найз нартайгаа хөдөр тоглохоор цугсан ч түүний ухаан бодол тэнгэр төвж суглааны талаар бодоод байсан тул хөдрөөч бодолж байв. Нөхрийнхөө ачхалтай байдлыг анзаарсан эхнэр нь түүнтэй яриа өрдөж учрыг нь олох гэсэндээ адсны талаар юм ярьж өгсөн. Джерри өөрийгөө суглаанд адсны хүчин зүйл байдгийг огт тооцоогүйг ойлголоо. Маргааш өглөө тэр ахин банк явж энэ удаад $80,000 буюу өөрт нь байсан бүх мөнгөө гарган авч бүгднгээр нь суглаа авахар явсан юм. Тэр өдрийнхөө өдөр нь Джерри эхнэрийнхээ хамт найзуудтайгаа хоол идсэн ба найз нар нь хэдэн суглаа авч азаа үдсэн талаараа ярив. Харин Джерригийн эхнэр тэдний гэрийнхэн ийм эрсдэлтэй зүйлд доргүй гэж хариуллаа. Найзууд нь ч энэ байр суурьтай санал нэгдэж суглаа мөрийт тоглоом гих зүйлд хамаг мөнгөө үрдэг солиотой хүмүүсийн талаарч ярьцгаав. Энэ бүх яриаг нь сонсож суусан Джерри тэр солиотой хүмүүсийн нэг нь өөрийгөө босноо ухааран хоолндоо золтол хагачихсангүй. Маргааш нь Джерри суглааныхаа тохирлыг шалгаж байгаад $15,000 хоцсон ойлгосон бөгөөд энэ түүний анх суглаа худалдан авахд зарцуулсан $80,000-ыг нэг нугасан дүн болж таарлаа. Шагналын мөнгөө авсан даруйда гэртээ ирж агуулгын өрөөндөө орон оймсонтой хэлсэн мөнгөө гаргаж попкорнтой савн дотор хийн нөөж орхив. Гэвч үүний дараахан түүний ач охин попкорн идэхгээд золтоол мөнгөийг нь олчихсангүй. Джерри дараа нь мөнгөө гаргаж өглөөний хоолны савнд шилжүүлэн нуулаа. Гэсэн хэдиж тэр оройноо түүний нууц эхнэрт нь ээл болж, эхнэр нь олсон мөнгөө асуухад Джерри суглааны талаарх бүх үнэ эхнэртэй хэлж орхив. Эхнэрээ уурлна гэж Джерри бодож байсан ч харин ч эсрэгээрээ баярлаж ямар нэгэн зугаацх зүйлтэй болсонд нь баяртай болж таарсан юм. Дараагийн өдөр нь хосоод хамтдаа дэлгүүрт ирж, байгаа $15,000-тай бүгдэнд нь суглаа авахыг хүссэн ч тэдний мужид суглааг хоригласан гэсэн мэдээг худалдагчаас сонслоо. Одоо тэд суглаагаа авахын тулд заавал хажуугийн мууж болох Массачусетс руу явах хэрэгтэй болсон юм. Өөр газар руу явах болсон нь хосуудыг улам баярлуулж доглуулж байсан бөгөөд өглөө эрт замд гарцгаасан байна. Зэрэгэлдээ мужид ирсэн даруйда шатхуун түгээх газрын дэргэдүүр орон тэнд суглаа хэвлдэг машин байгааг анзаарч бүх мөнгөндөө худалдан авахыг хүссэж машин цагт 1,000 ширхгийг хэвлдэг тул дэм буудалд төлөх шаардлагатай болов.
Цуглаануудаа аван буудалтаа ирсэн хосууд тэр шүнжэнгээр тулгаж үзээд 21 мянган доллар хоцсон гэдгээ ойлгосон юм. Гэрлэгөө буцах замдаа эхнэр нь цуглааныхаа ажилд өшөө олон хүн нэмж оролцуулж илүү мөнгө хожих хэрэгтэй гэх санаа дэвшүүлв. Тэд энэ ажилдаа ойр дотны хүмүүсээ хамруулахыг хүсэж нэгэн хоолны газарт бүгдийг нь цуглуулан энэ талаар ярьж өглөө. Тэдэнд ч энэ санаа нь таалагдаж тус бүр мөнгө нэмэрснээр хосууд дараагийн удаа 40 мянган доллар цуглаа худалдан авсан юм. Худалдагч Билл настай хөвгчүүл ийм их мөнгөөр цуглаа авсанд гайхан сонирхсон. Жэргийн эхнэр өөрсдөө мэрэгжлийн цуглаачд гэж танилцууллаа. Энэ ярианы эцэст Биллч гэсэн тэдний хөрөнгө оруулалтын клубийнх нь гишүүн болов. Маргааш өглөөний тэд өмнөх өдрийн 40 мянган долларт авсан цуглааных нь ашиг 80 мянган доллар болсон гэдгийг мэдтгэн баярлцсан юм. Хосод үүн дээрээ зогсохыг хүссэнгүй. Ахин бүх мөнгөөр авч нэг нуглаад олоод байв. Нэг удаагийнх нь худалдаа авалт бүрийн дараа нийт мөнгө нь нэг дахин нэмэгцээр л байлаа. Энэ үеэр нь хаар ордын их сургуульд нэг оюутан цуглааны талаар судалгаа хийж байсан бөгөөд мөн л 100% хожлын арга байгааг олж нэв. Оюутан залуу ангийнхантаа энэ талаар хэлж өөрийгөө үүнийг нээсэн анхны хүн гэж хэлээд бүгдээрээ мөнгө босгон цуглаа авч оролцохоор болцгоосон юм. Харин Жэри хөрөнгө оруулагчтай цуглуулан хурал хийж үр дүнгээ танилцуулж эхэлсэн ч хүмүүст хуураа тоо сонсоод байх нь сонирн биш байсан. Бүгд тажиггүй өрөөнд очиж юм идэх нь илүү дээр гэж үздэг. Үүний дараа Жэри 600 мянган долллараар цуглаа худалдаж авахыг хүсэж, цуглаа гаргаж буй компани алдаагаа мэдхээс өмнө улам их мөнгө олох хэрэгтэй гэлээ. Тэр олох мөнгөөр хотынхныхоо хамгийн дуртай жаз клубыг эргүүлэн сэргээж ажиллуулахыг хүсэж байсан юм. Энэ үед нь хар ордын оюутнууд ч гэсэн өөрсдийн хонжороо авч баярлаж байгааг гарах ба. Тэдний нэг нь хонжор өшөө их байх ёстойг ойлгон бусдтай хэлв. Оюутнууд бүх өгөгдлийг шалгаад өөр газар ч гэсэн асар их мөнгө хожоод байгаа бүлэг хүмүүс байгааг ойлгосноор кадр солигдож энэ удаад бүр Биллийн дэлгүүрт өөрсдөр суугаад цуглаагаа хөвлөж буй Жэри болон түүний эхнэр гарах болно. Тэд үүнийхээ хажуугаар хурмынхаа 46 жилийн ойг тэмдэглэх бөгөөд энэ үеэр нь оюутнууд орж ирж гэмт этгээдүүдийн оронд тэтгэврийн хөвгчл байсанд шоолн байсав. Оюутнууд хөвгчл тандан өөрсөнтөө нэгтгэхийг санал болгосон ч Жэри тэдний саналаас татгалцсанаар залуучууд уурлан гарч явсан юм. Энэ явдлаас хэд хоногийн дараа оюутнуудын нэг нь болох Тейлор гихчин ахин Жэриг олж ирэн уулзаж болохгүй бол бүх хөрөнгө оруулагчдын дансанд нэвтэрч мөнгөийг нь царцаах болно гэж сөрдүүлв. Тэр нэмээд өөрсөнд нь цуглааны ялагчтын мэдээллийг олох октоос хэцүү биш гэсэн ба. Тэгтээ тэргүй хангалттай их мөнгө хоцсон тул хөвгчүүлийг одоо үүнийгээ зогсоо гэж тулглалаа. Жэри энэ үед цуглаагаа өргөжлүүлээд байх нь аюулгүй биш гэдгийг ойлгон зогсоохоор шийдэж, ээлж торол дээр тоглоомоос гарсан дээр гэж мэдэгдэв. Гэвч үүнийхээ дараа эхнэр хүү хоёртойгоо ярилцсан эцэст өргөжлүүлэн цуглаандаа оролцох хэрэгтэй гэх дүгнэлт гаргасан юм. Оюутнууд хөвгчүүлийг тоглоомоос гараагүйг ойлгож, бүх цуглааг тэднээс өрсөж аваад шагналыгын дангаар авах арга зохиолоо. Энэ санаагаа хэрэгжүүлэхэд тэдэнд их хэмжээний мөнгө хэрэгтэй тул аавынхаа баян найзуудад хандан мөнгө босгосноор тэдний төлөвлөгөө амжилттай хэрэгжих болов. Жэри оюутнуудын төлөвлөгөөг мэдсэн даруйдаа сургууль руу нь явж, бусад оюутнуудын өмнө Тейлор ганцаараа орлогоо авч бусдын төлөө юу ч сайн сайхан зүйл хийхгүй байгаа гэдгийг нь хэллээ. Үүний дараа Жэриг явхад оюутнууд Тейлортай хамтрахаас татгалзаж эхэлсэн юм. Энэ үед Жэри нэгэн дүгнэлтэн төрснө. Цуглааны эзэд алдааны талаар мэдэж байгаа ч үүнийгээ засах гэж юу ч хийхгүй байгаа юм байна гэсэн дүгнэлтэд төрөв. Дараагийн хэсэгт Жэри ихнэртиг амт цуглаа зохион байгуулж бүх хүмүүстэй уулзаж байгаа нь гарах ба. Цуглааны мэдээллийг олон нийтэд ил болгож урьдчилан худалдан авах аргыг нь зогсоохыг хүсэв. Энэ үед нь Boston Globe сонни сэтгүүлч Тейлор Жэри хоёрыг банк цуглаанд юм хождог зүй тогтлыг олж илрүүлсэн юм. Сэтгүүлч Жэритэй уулзахаар ярих үед Жэри түүнд цуглаанууд дүүргэсэн хайрцагтай үзүүлж эхнэртэйгээ хамт өдөржин шүнжин цуглаа шалгах нь огт хэцүү биш байдаг. Тэрч байтугай түүнийг ажиргалтай болгодог гэх зүйл ярьлаа. Жэригийн яриан сэтгүүлч эмэгтэй тун гайхаж сэтгэл нь хөдлөх бөгөөд дараа нь түүнээс шуугиан тарих нийтлэл хүсгэд хөвгчл олсон мөнгөөрөө хотоо тогчулж нийтийн эрх ашигын төлөө юм хийж байгаа талаар хэллээ. Хөвгчлийн хувьд сүүлийн удаа цуглаанд оролцох мөчн ярьж, энэ удаад хожих мөнгө нь хотоо сэргийн босоход нь хангалттай гэв. Цуглаа авдаг газар ирэх үедээ яг тэднээс өрсөд цуглааны машиныг нь хураан авч яваг харсан ба. Бэл тэдэнд сонины нийтлэл гарсны дараа цуглааны газраас цуглааг зогсоож, түүний цуглаа борлуулах эрхийг нь хураан авч байгаа нь энгэлээ. Тейлрийн зурагтаа сонины нийтлэл аавд нь хүртэл хүрч, аав нь ууртаагаар хүүгийнхээ сургууль дээр нэрэн бүгэ өөртөө хамт явахыг хүссэн авч яв. Оройн сэтгэлээр унсан Жэри эхнэрийн хамт хоттой ирэхэд жаз клуб нь нээгдсэн байгааг харан гайхсан юм. Хотын иргэд можийн өнцөг болон бүрээр явж хурааж амжаагүй байгаа машинуудаас цуглааг амжиж худалдан авч цуглаанд оролцож мөнгө хожоод энэ бүхнийг хийсэн гэж.
Хотын иргэд бүгд Жэригийн хотынхоо төлөө хийсэн бүхэнд баярлаж талархаж байгаагаа илэрхийлв. Жэри эхнэртэйгээ жаазын баяраар бүжиглэж байгаад, хонжороо шалахаар гүн яваг гаргаад кино төгсөх болно. Киноны дараа энэ түүхийн бодит хүмүүсийн зураг гарах ба тэд хотынхоо сайн сайхны төлөө хонжороо зарцуулахаас гадна хүүхдүүд ач зээнийхээ боловсролд мөн зарцуулсан талар гарах бөгөөд худалдагч бил өөрингөсөн эрчүүдийн баар байгуулсан талаарч үзүүлнэ. Жэри цуглаанд оролцсон нийт хугацаанд $27,000 хоцсон гэв. Өнөөдрийн хөргсөн сонирхолтой товч кино таалагдсан гэж итгэж байна. Уламжлал ёсоор киноны нэр бичлэгийн дэлгэрэнгүй хэсэгт байгаа. Баяр та.